их танхимд байгаль орчин экологийн тэнцвэрт байдлыг хадгалахар төр хувийн ихлийнхэн түншлэхээр нэгжлээ. Уулуурхаан салбараа дүшинж хэлсэн манай орны хувьд байгаль экологи хамгаалах нь эдийн засгийн ашиг орлого олохоос илүү анхаарал татахулсныг иргэд төрийн бус байгууллагууд хэлдэг юм а. За салбарын яамч үүнийг хүлээн зөвшөөрч иргэн аж ахуй нэгж төрийн байгууллагуудтайгаа түншлэхээр чуулж эхэллээ. Монгол улс ямар өнгийн хөгжилтэй орн бэ гэдэгт эхлээд хариулт ирээ. Манай улс бол хүрэн эдийн засгийн орны тунд багтдаг байна. Өөрөөр хэлбэл олборлох түүхийн экспортод тулгуурласан эрчим хүч түүхийг нүүдлийн хэрэглээний үр ашигмуутай хаягдал ихтэй зэргээрээ хүрэн эдийн засгийн орнд тооцогддог. За энэ үгийг ногоон хөгжлийн түншлэл үндэсний чуулган дээр мэрэгжилтнүүд тодтогсон. За монголчууд нэг ёсондоо ахацсан гэмээр том зорилт дэвшүүлэн ажиллаж байгаагаа ерөнхий сайд энэ дээрээ сонцлсон. Нэгдсэн үндэсний байгууллагын байгаль орчны хөтөлбөрийн судалгаа гарвал хөдөө аж ахуй, байрлах эрчим хүч, айн аж ахуй, засгийн нөөцийн менежмент зэрэг гол салбаруудад дотоодын нийт бүтээгдэхүүний 2% 2050 он хүртэл зарцуулж чадвал дэлхийн даяараа ногоон эдийн засагт шилжих зорилт биелэл болох боломжтой гэж тодорхойлжээ. За Европын Улсын улсад энэ эдийн засагта 1.7% зарцуулж байна. Харин манай улс тэднээс 2-3 дахин бага хувийг зориулж байгаа гэдгээр өнөөдөр том зорилт өмнө тавиад байгаа гэлээ. Гэхдээ бид хоцроогүй өнөөдрөөс энэ зорилттой хүрэх алхмаа тавьж байгаагаараа ирээдүйдээ ихэхэн хөрөнгө оруулалт чиглүүлж байгааг ерөнхий сайд онцоллоо. Төр одоо бүх юм хийдгээ болоод бүх боломжит одоо шилжүүлж болох зүйлээ бол хувийн хөвчлөрө шилжүүлээ. Төрийн хүн суртлын арилгын хувийн хөвчлийн хийж болдог чаддаг бүх юмыг бол хувийн хөвчлөрө нөгөө зөвшөөрөл лиценз элдв янзын хүн суртлаа багсгая гэсэн ийм чиглэлээр энэ арга хэмжээ зохион байгуулж байгаа би оюун сайд дээр замаана тулгад дэд сайд байна. За төрийн нэрийн бичгийн дарга Батболд баяр хүрэх гэж байна. Би нэг юм харж манай яамд дотроос байгаль орчин нөгөө хөгжлийн яам маань анх удаа өөрийнхөө талаар судалгаа хийгээд тэгээд тэр судалгаагаа ичихгүйгээр санаа зовхгүйгээр их тод гаргасан байна. Юу гэж юм өгөхлөөр байгаль орчин нөгөө хөгжлийн яамнаас олгож байгаа тусгай зөвшөөрөл мэрэгжлийн байгууллагын эрх авах сонгоход бүрдүүлж бичиг баримт холбогдох хууль тогтоомжийн талаарх мэдээлэл иргэн аж ахуйн нэгж байгууллагад хэр нэгтэй байж байна вэ гэж асуухад 87% нь бол хангалттай 13% нь бол хангалтгүй гэсэн байна. А 90% байгаль орчин байгаа хөгжлийн яамнууд ямар үйлчлүүлэгчдийн сэтгэл ханамж ямар байна вэ гэхдээ зэрэг үндсэндээ бол 65% нь бол сэтгэл ханамж сэтгэл хангалуун бус гэсэн байна. Тэр өөрснөө бол за манай ачаалт бол ямар ч байсан дутагдал байгаа юм байна, давалтлал байгаа юм байна, бараах байгаа юм байна гэж ойлгож мэдсэн. Тэгээд энэний засгийн тулд бидний яаж засах вэ гэвгүй яг одоо хувийн хөвчлөгийг оролцуулаад төрийн бус байгууллагуудыг оролцуулаад иргэдээ оролцуулаад ингэ шийдэх гэж байгаа нь бол их одоо зөв зөвтэй зүйл болж байна. Ногоон хүрэн аль ч эдийн засгийг хувийн хэвшлэл босгодгоо. Харин төр ямар оролцоотой байх вэ? Монгол Улсын шинжлэх ухааны газрын үйл ажиллагааны хөтөлбөрт ногоон хөгжлийн болгыг улс орны хөгжлийн тулгуур болгоны нэг болгох гэсэн зорилгыг төшүүлсэн. За ногоон хөгжил рүү улс орны чиглүүлэх ерөнхий чиглэлтэй байгаль орчин ногоон хөгжлийн ямыг байгуулсан нь томоохон шинжлэх эхлэл болсныг хурлын төлөөлөгчд онцолсон. Өнгөрсөн жил гарын хугацаанд энэ ямнаас Монгол Улсын ногоон хөгжлийн үзэл баримтлал, ногоон хөгжлийн дунд хугацааны хөтөлбөрийг тусгаж боловсруулж улсын хурал өргөн барьжээ. Удахгүй улсын хурлаар хэлэх гэж байгаа энэ цаг үед байгаль орчны салбар дахь төр хувийн хөгжлийн түншлэлийн өнгөрсний чуулган болж байгаа нь онцлогтой гэж салбарын сайд дүгнэсэн юм а. Нэгэн сонор байж энэ ногоон хөгжил ихээр монголчууд бидэнд их ойрхон ингээ ойлголт гэж бид ойлгодог. Дулаан цахилгаан, ус хоол, хувцас хэмнэх нь өргөс төрийн эдийн засагт ашигтай. Мэдээж бизнес бол ашигтай байх ёстой, эдийн засаг өсөх ёстой. Ногоон хөгжил гэдэг маань эдийн засгийн өсөлтийг ч гэсэн бий болгоё, нийгмийнхаа төлөв оролцоогч бий болгоё, байгаль орчныг хамгаалж байгаль орчинтой ээлтэй хөгжих гэсэн ийм үзэл баримтлал юм аа. Дэлхийн нийтийн чиг хандлага ийшээ явж байна. Монголчууд бид ч гэсэн энийг талархан хүлээж бас дэмжих ийм олон нийтийн хандлага бол маш их бий болж байна. Монгол Улсын ногоон хөгжлийн бодлогыг хэрэгжүүлэхэд хувийн хөгжлийн үүрэг оролцоо амин чухал. Тиймээс ч өнөөдөр энэ ямнаас байгаль орчны болоод ногоон хөгжлийн хүрээнд төр хувийн хөгжлийн түншлэлийг шин шатанд гаргах. За хамгийн чухал нь төр хувийн хөгжил хоорондын ойлголцлыг гүнзгийрүүлж хөгжүүлэх зорилгоор илүү санаачлахтай.
илүү оролцоотой урианд ор энхүү чуулганыг зохион байгуулж байна. За энэ чуулганыг зохион байгуулах бэлтгэл ажлын хүрээнд ой, ус, ургамал, амтан, хог хаягдал, сав багдаа зэрэг байгаль орчны мэрэгжлийн байгууллагын эрхтэй 560 гаруй хувийн хөрслийн аж ахуйн нэгжийг оролцуулсан 10 удаагийн цуврал хилцүүлэг хийжээ. За мөн салбарын яамар үйлчлүүлэгчдийн сэтгэл ханамжийн судалгааг хийж гарсан үр дүн санал шүмж дүгнэлтийг нэгтгэж өнөөдрийн чуулганд хилэлцүүлсэн юм. Өнөөдөр улсын хурлын 5 байнгын